Сайн уу? Ай таны тестээр одоо шууд би нэг юм зарлцуулж байгаа шүү. Эхлэх юм, эхлэн. Юу дөрөнд энэ зүйлийг гаргасан зэрэг энэ тоглоом тоглосны дараа энэ тоглоом дахид болохгүй гэсэн. 20 лайк хүрхэн байсан бол 20 лайк хүрхэн бол эсвэл 2 сар нэмэх юм бол дараагийн хэрэг. Одоо ингээд 2 бичлэг хийж шүү. 2 бичлэг хийх юм бол 2 бичлэг хийсний дараа сар 20 сар хүрэх юм бол би маань хийх гэж байна. Хамгийн түрүүд үүшээ. Яг энэ цагаан маань үүшээ гэж байна. Хэрэв супер easy. За тэгээд цагаан маань доо. Яна. Энэ зурцгой зүгээр хийсэн яг зөө хийсэн. Одоо хэдүүл яг quality tech host яг 2013 онд хийсэн. Хэдүүл энэ юу бол өөрөөр хэлбэл амар хороо гэдэг. Юу гэж байна. Яг энэ дээр нэг эсрэг тавлна. Ойлгосон. Нэг эсрэг. Хэрвээ би ялах юм бол зөө юу? Subscribe дарам. Хэрвээ би ажигдах юм бол like дарам. Ойлгосон. Зөөлгсөн. Түлээ багийнхаа үн нэг ч мэдэхгүй. Дүгтэй. Пант. Search and destroy. За. Захилса. Фендер бол зөндөө бооны скин байгаа. Билээ. Андар тэгэл миний TikTok-ыг үзсэн бол тэгээд нэг лайк зараад өгөөрэй. Тэгээд таг таршин дараа. Бэчгөр. Эхлэн болооч. Чуу чуу эхлэн гардаг нөхцөл. За. Тэгвэл хацаж дүүлж. Ордны тоглоомж сонгож магадгүй. Ялцмаа. Your Xbox тоглоо бо. Цар тавсаа бодсон байна. Нүс өлхөд мөрөнд гарал. Бодтой тийм үү надад байх. Ингээд залж штэ. Юуг нь бол яг хамгийн хэцүү дэрн тавьчихсан л та. Гэтэ ер нь бол Монголд хүмүүс ингэж тоглох. За за ингээд easy ихний раунд минийх. Тавал байж штэ. Би батгсаг нас. Та удаа алцсаа дүр алцсаа дүр алцсаа дүр. Одоо хэдүүлээ B гэр дээр. Тэдлөөс яг А дээр өчсөн байж магадгүй. B pod биш болохоор яг юу гэсэн мэдэхгүй байна. Тэд нөхөө болгоч. Нохоо нөгөө эрүүн төрөл байгаа. Юу шиг байж хэж гэдэх юм бэ. Ажиллаад байраад миний гэл надаа. Хот одоо ингэж яг тусам нэгсэн л гэсэн үг л дээ. Чи хэлэв үстэй. Сүгч. Нагаад юм бэ? Юу ч асуухгүй.
Ой, чему я вон хвалю? Не-не. Тихо, если ты учет. А ты просто отвернулся. Не пьяный вахта. Что бежит мне, как я чего хочу. Вот так вот. Смогут. Ясно, да. Сарут. А сейчас. Ой. Сука, ой. Потрой. Моим пота. Ай, косис. Да помните. Ты сука, мата. Эй, брамаст. Сискут этот, его нор. Сискут не кинул, что ты сирул. Вот сам. Вот. Это тус. На фронтаса. Эй, сука, хе-хе, пить хуй. Одоо би хамгаалж байна. Эндэж. Энэ бол ингээд дэмэж аваад нэх дэмэж авах гэсэн. Гэтэ яг амиа өөрөө нэмжүүлэх гол. Одоо би хамгаална. Ай бүр юм. Эмэн яг. Эндэс үргэлж нэгдэв. Тэгээд эндэс always карт ирдгүү наац юу ёо хавт толгоор юу шаарддгүү наац юу хавт толгоор юу чаардсан гээд гэхдээ алдны лаа нь харж чи яа гэх хэрэгтэй. Ингээд явчихсан заа. Хэ? Чи. Энэ болохоор яг гурвлаа дайрж оруулчихлаа л да. Өдөс нь толгох гэсэн чинь сумаа цэнгэлээ хөтсөн. Тэгээ цацлчихлаа. Тинтэй. Юус гол нь тавлаа болохоор амиллаа. Унараа. Үшээ бичдэг.
Чоо фок. Шэт үтлээд үү. Шууд ингээ буудчихсан чи араас бүгс өгчлээ. Шэт. Би барахгүй мэн үү. За за. Ингээд ихний тухмаа үтсээр. Арай дус хулаагүй ээ. Тэгээд танартны хэдэн минутын бичлэг хурч байна. За за. Дээ. Уугаар тоглоом ингээд уугаар дууслаа. Та нар тэгээд лайк хийж дараа subscribe хийж дараад subscribe дараагийн бичлэг дуусна дараа 20 өрөөл би Minecraft тоглож болно. Та нар тэгээд яхаа өөр шиг. За. Баяртай. Мургаш хүртэл уулзлаа. Баяртай.